Эсэрдний хариуцлага хувьсгал компани ажлын хэрэгцээ нэг тос бүрийг одоо энэ хүү танхимд орж байна. Энэхүү байгууллагын эрхэм зорилго алсынхаараа үйл зүйлийг нутагшуулах, хэлбэл бүрийн үн цэнийг ил болгох, 2026 оны нэгдмэл санаатай нэгдсэн ирээдүйтэй эхлүүлэх зорилготой One Team One Nation Award шинэ жилийн зэнгүү эхлэхэд бэлэн боллоо. Ингээд энэхүү зэнгүүнийг маань нээж бүх хэдэн хэмээн эрхэм хүндэд үргэлжлэх сахирт Мөнхбаатар таныг тайснаа хүндэтгэн хүрж байна. Хариуцлагатай компани 2025-26 оны нэг баг нэг алсын ирээдүйн зүг тэмүүлж байгаа бид бүгдийн өрөө болсон шинэ жилийн оройн баярын цэнгүүндээ та бүхэн оролцож байгаад маш их баяртай байна. За энэ жилийн онцлог нэг зүйл гэх юм бол энэ 24,000 хувьцаа эзэмшигчдийн бүртгэлийг хариуцсан ингээд шинэ ажлын алба хилцтэй болсон. Мөн хоёр дахь баяртай үйл явдал нь бол нийт ажилчдын цалин бол бид бүхэн нэмсэн, компани удирдлагад бас өөрчлөлт орсон, шинэ бүтэц зохион байгуулалт орсон, үйлдвэрээ шимжилж янзалсан. Энэ хамтын амжилтынхаа одоо үр дүнгээ хилцсэн энэ сайхан шинэ жилийн нэг баг нэг алсын ирээдүй гэсэн энэ шинэ жилийн оройн одоо хүлээн авалт эхэлснийг та бүхэндээ апплесаар Утре болсонараа хоёр энэ орбич дэвжиж дэшир байхыг та бүхэнд өгсөн юм ёо. Баярлалаа.
логистикийн менежер Цоожил сүрэнгийн Эрдэнэ та шагнасан байна. Таны тайлбараа. Захиргаа хүний нөөцийн менежер Сэнджавын Даваадорч та шагнасан байна. Монгол Улсын засгийн газрын тэргүүний ургачин цол тэмдгээр шагнасан байна. Та бүхэн тайсан гарч ирэх хүсэж байна. Хувьцаат компани шилдэг контентоор хувьцаат эвшигтэй ажиглалт менежер Илмаяг тасна урьдчилан баяртай контент гэдэг бол маш их мөрөг хүч хөдөлмөр байдаг шүү манайхаа. Вебсайт дөрвөр шагнасан байна. Баярлалаа. Садараагийн award body condition award бодит үнцэн бүтээж үрашиг. За энэ бол үйлдвэрлэл технологи хэлтэс шагнасан байна. Баярлалаа. Шилдэг контент 800,000 төгрөгөөр шагнасан байна. Мөн цомын хамтаар Contenter One Team One Vision Award эрхэм зардаг алсын хараа үнэт зүйл. За энэ бол Дудаан ус хангамжийнээс баярлалаа. One Team One Vision шилдэг контент 800,000 төгрөгөөр шагнагдаж байна. Osar'daki ikisi hamdasında bayılıyor. Шилдэг инженер мастер, механик инженер Батбаяр таны тайснаа орж байна. За оны шилдэгүүдээ орж байна. Оны шилдэг ажилтны үйлдвэр технологийн операторч Эрдэнэ Зүг таны тайснаа орж байна. Оны шилдэг ажилтны
Төвшин жаргал таны тайснаа орж байна. Эдгээр дөрвөн залуу маань 2025 оны оны шилдэгийн шилдэг ажилчид болсон байна. Хадаа олонтой шилдэр баяр хүргэе. Шилдэг ажилтан 3 сая төгрөгийн эрхээ шагнагдаж байна. Баяр хүргэе. За шилдэг механик инженер. Оны шилдэг инженер. Оны шилдэг эдийн засагч төвшин жаргал. Залуучуудаа манай шилдэг ажилтан үйлдвэр 3 сая төгрөгийн эрхээ шагнагдаж байна. Цомын хамтаар шагнагдаж байна. Баяр хүргэе залуучдаа. Дахин баяр хүргэе. За ингээд 2025 оноос 24 онд шилжих хорон мөчтөр ингээд бид хамт олноороо ингээд шинэ жилээр төлөвлөдөд ингээд баяр мөчөө хуваалцаад байж байна. Анх миний би 2022 оны 8 сараас энэ хамт олон нэг болон цол болон ажилчид өдний үйлдэл ажиллаж байна. Ингээд нийт ажилчдаа эх 2026 онд идэх чармаалтай дүүрэн бүгд шилдэг ажилтан болохыг хүсэе. Сайн байцгаана уу? Намайг төвшин жаргал гэдэг 2021 оноос хойш Цэцэрлэгийн өв компанид одоо ажиллаж байна. Тэгээд өнөөдөр хийж бүтээсэн минь үнэлээд 2025 оны шилдэг ажилтан болсондоо маш их баяртай байна. Тэгээд нийт хамт олон ажилчин одоо байгууллагын энэ байх сайхан одоо бүтээн байгуулалтыг хамтдаа хийж үзсэн хамтран зүтгэгч нартай бүгдэнд шинэ оны мэнд хүргэе. 2026 онд дээрээ амжилттай сайхан ажиллацгаая. За сайн байцгаана уу? Бүх ажилтаа шинэ жилийн баярын мэнд хүргэе. За миний би Цэцэрлэг номт хамтад ажиллаад 3 жил гарсан болдно. Одоо 4 жилдээ орж байна. Технологич уусгалтын ажилладаг. Та бүхэндээ шинэ жилийн баярын мэнд хүргэе. За өнөөдөр бид өдөр 2025 оныхоо стратеги бослоо чигээр боллоо. За энэ он бид тэг багтаасан компанигаа зорилт биелүүлж ажиллаа. Бид бүхэн бас энэ зорилттой тусаад манай офисаа одоо боловсон энэ бүхний бид бүхэн зөв бодлоготой нэг үйлчлэгчтэй нэг зорилттой энэ менежмент багийн хүчээр бид бүхэн наваад тавсаа бид бүхэн 2020 онд хаасаа менежментийн бодлогыг явж компанигаа үйлчлэгчтэй дэвшүүлдэг их дотоод жишээ болоод компани бий болох зорилгосаа байж байна. Наман айсаа стартууд хийдгээр зорилгоос юуна ингээд нэвтрүүлэг компанийнхаа нэг залуучууд нисгүүчүүд уур хачин залуучуудаа ирж байгаа шинэ оны мэд бүргээ Facebook нэг хэлшөө бид нэг бодлоо нэг зорилттой явна. Өөрөөр шинэ оны бүргээ баярлалаа. Ингээд 2025 оныхоо байгууллагын ажлыг дүгнээ баярын шинэ жилийн хийж байгаа нийт манай хамт олондоо шинэ оны баярын мэнд хүргэе. 2025 онд бид эдүсний дагуу 8200 тоннтой сүүлсэгтэй экспортын гаргаж төсгөөндөө үрж ажилласан байгаа. Энэ маань энэ олон залуучууд үйлчлэг залуучуудын ажлын үр шимээр гарч байгаа юм бодож байна. Ингээд компанийн хамт олондоо бүгдээрэнд нь баярын мэнд хүргэе. We're
Хасаад чинь зөвхөн чамдаа үгүй хатаа байсан санаа чинь намайг хүлээ. Хүний модын ширхэг миний модын ширхэг хүний модын ширхэг миний модын This is
Let's